За сайн байцгаана уу бүгдээрээ. Дахиад нэг энэ эндэсгийн мэдлчийг. Тэгээд 2014 оны төсгөлтэй бид нар бас энэ өнгөрсөн онд эзэн бидний амьдралд юу хийв гэдгийг ингээд хэлчих бас их гайхалтай сайхан байна. Бивэнийгээ тавчхан ч гэсэн юм хийсэн бол эзэн бидний сонсох сайхан байна. Эзэнтэй үнэхээр алтрын өнгийг бүгдээрээ тийм ээ эзэн бидний эзэн амин, бидний эзэн мөнх, тэгээд бидний эзэн бид нартай үнэж хамт байдаг учраас бид нарт ийм талархах зүйлүүдийг өгч байгаа. Бүгд хамт явж байгаа. Тэгээд энэ цаг хүчит бас эзэн надад бас зөвшөөрөөд бас энэ их сайхан цаг үе эзэн талархал өргөх талаар бас нэг богдохон хугацаанд өөрийнхөө үгээс хараасай гэж харуулж харж одоо энэ хугацаач гэж хүсэж зөвшөөрсөнд баярлж байна. Тэгээд үнэхээр бид нар нэр маш их баярлах талархах энэ богдохон хугацаанд байхад байхадаа яриад багтгүй хинтэй хүмүүс тэгээд сая таанар маань хилчлээ. Гэхдээ үйлчлүүлээд ярих юм бол бас тон мөнжи яриад хэд тоноод ч гэсэн багтахгүй тийм их юмтай хүмүүс л тийм. Тэгээд би яг бодчихсон ярийн нэгөө талархлын талаар эзэн би мэдээж юу гэж хэлсэн бэ гэдэгт баярлаж талархах талаар хуваалцсанаа гэж сэтгэл сонсоод залбираад бодчихоод төржсэн манай санаа бас нэг жишээ хэлээс таамагтай хуваалцъя гэж бодлоо. Тэгээ юу эсвэл гэхээр хүний хамгийн их баярлдаг юм юу гэдэг нь бол зөвхөн хүний амьдралд те хамгийн ихээр одоо баярлаж хөөрдөг тийм үе хэзээ байдгийг бол гэсэн тийм зүйл бодсон чинь хүн ерөөсөө ямар нэгэн зүйлийг бусдаас хүлээж авах цаар маш их баярлдаг. Ялангуяа одоо биелэгч юм уу те биелэг авахт бол маш их баяртай байдаг. Ялангуяа хүүхдүүд төрсөн өдрөөр дандаа тоолдог шүү дээ. Хүүхдүүд төрсөн өдрөө тоолоод за одоо нөгөө яг төрсөн өдрөө хийж явах та дараагийн төрсөн өдөр ч юм уу хол байлаа гэж байгаа юм шиг тийм байдлаа. Тэгээ жижиг хүүхдүүд бол одоо миний төрсөн өдөр болоогүй юу гэж дандаа асуудаг л та. Тэгээ тэр яагаад гэж байгаа юм гэхээр төрсөн өдрөө хамгийн ойр дотны хүмүүс нь маш ихээр өөрийг нь ингэж одоо хайлтгаа харуулаад тэгээ бид нар чамд хайртай шүү. Чи бид нарт үнэтэй цэнтэй шүү гэхээ мэдүүлж бэлэг өгдөг байгаа. Сайн дуртай хоолыг хийж өгдөг. Хамгийн дотны найзуудын үйлдэл, найзуудтайгаа хамт цагийг өнгөрүүлдэг. Тэгээд энэ 12 сар бол манай миний гэр бүлийн хувьд бол олон хүн төрсөн тийм сар байдаг. 12 сард нэлээд олон төрсөн өдөр боллоо болж байгаа. Тэгээд тэр зүйлүүдээс ажиллаж байхад хүн ямар нэгэн баярлдаг гэвэл бусдаар өнгөрүүлээд, бусдад тоогдоод, намайг хайрлах хүмүүс байна шүү гэдгийг мэдээ. Тэгээд тэр хүмүүсээсээ хайрын илэрхийлэл болсон тэр бэлгийг, тэр урмын үгийг тэр их сайхан зүйлийг хүлээж авч байгаа хүмүүс нь хамгийн сайхан тийм баяр хөөртэй зүйл байх юм байна гэж бодчихсэн. Тэгээд миний хувьд одоо баяр хөөрчүүд маш их байсан. Та нар сайн ингээд хуваалцлаа. Энэ онцгүй нэг онд ганцхан өгүүлбэрээр хэлж байгаа учраас маш чухал гэсэн нэг хоёрыг хэлсэн шүү дээ. Тэг жахад энд юу байна вэ гэхээр шинэ ажилтаа олсон байна. Нэг хүссэн дуртай ажилд орж ийн тий. Өөр хөвгттэй болж ийн. За зарим нь ханижлтэй ч болсон байгаа болох. За мөн одоо найс нөхдтэйгөө уулзсан, учирсан гэр бүл ирж уулзсан, учирсан. За өвчтэй байж байгаад эдгэрсэн гэд маш их олон баяр хөөр байгаа. Тэгээд би яг энэ баяр хөөрийг бодсоохдоо бас бидний тунд байж байгаад одоо эцэнтэй очицсан нөхдөдөө бас би дурссан. Тэгээд одоо яг энэ онд 14 онд бид нартайгаа хамт байж исэн бидний дотны манай гэрлийн манай хоёж нь одоо мөнхийн усад байгаа. Тэгээд яг бодоод за энэ төгөл бид нар яаж талархах вэ гэж бодсон. Тэгээд бодсон чинь тэнгэрт нэр чинь бичгдсэн гэдэг баярлал гэдэг үг надад орж ирсэн. Үнэхээр тэнгэрт нэр маань бичгдсэндээ бид нар баярлах ёстой. Тэгээд үнэхээр тэр хоёр маань тэнгэрт нэр нь бичгдсэн гэдгийг тодорхой байсан. Тэгээд очих газрыг тодорхой. Тэгээ тэрийг бодохоо би бас талархаж байгаа. Тэр бол бүр ахуй талархал. Бидний нэг энэ байшинтай болох ч юм уу, бидний нэг шинэ газар нүүж очих ч юм уу, тэрнтэй зүрлэх юм биш. Тэр бол гайхамшигтай. Тийм баяр хөөр. Хүний амьдрал олдох маш бэрх. Тийм баяр хөөр. Бид нар яг өнөөдөр яг энэ дундаасаа бүх хүмүүсээ байхгүй байгаа гэдэг харамсдаг боловч харин яг өнө утгын болоод үзэх юм бол хаан байгаа мөхөө гэдгийг бодох юм бол бид нар талархах юм. Маш их сайхан байгаамаа би тэгээ аринагаас өнгөрсөн жилийн ахмадын баяр дээр тэр хоёр манд байжсэн. Бид нар тэгээ ахмадын баяр хийгээд тэгээд алтан гацсаа сонсчихын алтан гац
хин хоёр тэднэр чуг сууж ирсэн юм л да. Тэгээд надад тийм зураг байтуу. Тэгээд би ариунаас тэр хоёрын зураг яг нэг ахмадын байшд орж байгаа зураг байвал авч өгөөрэй гэж хэлсэн чинь бүтэхэн зураг өгсөн. Гэхдээ ямар ч байсан бид нар дотныхоо хүмүүсийг Тэнгэрийн улсад үдсэндээ ч гэсэн талархах юмтай, баярлах юмтай. Яг л хэдий бидний дотор байх энэ дунд маань байхгүй байгаа ч гэсэн бид нарт үгүйлэгдэж байгаа ч гэсэн бид нар санагдчих байгаа ч гэсэн харин тэнд ямар гайхамшигтай газар эзний оршуулдаг, эзнэр өршөөлийн бүрдсэн, эзнэр аврагдсан, эзний мөнх хайм гэдэг юм бүр жинхэнээр нь эдлээ төлөөгээд авсан байж байгааг бодоход ч гэсэн бид нар баярлах талархах учиртай юм аа. Тэгээд эзний үгээс тэр талархах шалтгаануудыг бид нар бодож сая бүгдээрээ хэллээ. Тэгээд нэг ишлэлийн өөрийнх нь өгсөн хэдийн ишлэлийг бүгдээрээ биелээс уншийн. Эзэн бид нарт талархах гэдгийг угаасаа тушаалаа хэлсэн. Зүгээр нэг та нар талархмаар байвал талархчихыг бодоорой гэж хэлээгүй, талархаарай гэж, зүгээр талархчмаар байвал талархаарай гэж хэлээгүй. За яг талархахыг бодно гэсдээ гэж хэлээгүй, талархах тун гэдэг тийм тушаалын үгээр бүгд бид нарт хэлсэн байгаа. Тэгээд нэгдүгээр цэцэг номын 5-ын 16-аас би уншиж гэж бодож байна л да. Тэгээд бид нар сая баяж төгчөөдөө уулцсан. Бид нар баяж талархаж байгаагаа хэлсэн. Тэгэхээр энэ нэг чинь 5-р цэцгийн 5-ын 16. За энэ бидний шинэ библийн маань 1339-р тал дээр байна. Тэгээд ингэж хэлж байна. Үргэлж баяжтай бай. Тасралтгүй залбир. Бүх зүйл талархлаа өрг. Бүх зүйл талархлаа өрг гэж хэлсэн. Тэгэхээр бид нар сая маш онцгой зүйлүүдээ л хэлсэн. А бид нар талархах юм хэлвэл багдахгүй их байгаа. Тэгээд би та бүхнийгээ юу гэж уриалгах гэж юм хэлэхээр одоо ч гэсэн дарын сүнсний оршуул дотор та нар дахиад цааш нь талархах юм үргэлжлүүлэн бодоорой. Маш их талархах юм байна. Бид нарт өчүүхэн бид санагдаж байгаа зүйл маань ч гэсэн бүхний агуу харуулах тэмдэглэл байгаа. Бид нар заримдаа агуу амьд бурхныхаа хийж өгч байгаа зүйлийг анзаарлаггүй өнгөрүүлдэг тийм төгтгэлтэй бид таадаг. Ямар гайхамшигтай юм хийж өгөх байгааг юм бид нар ухаарахгүй, бодохгүй, тэр байдлаар бид нар залбирчээсэн зүйлээ мартаад явж идэх. Тэгээ бүр хожуу санахд өө пинер нь тэгээ гойжсэн чинь эцэг ингээд биелүүлсэн юм байна шүү дээ гэж хожим ч гэсэндээ тэрийгээ санаг байна. Тийм болохоор талархлаа үргэлжлүүлэн бодоорой. Эзэн та бидний амьдралд юу хийж өгсөн юм бэ? Та биднэрт юу өгсөн юм бэ? Та биднэрт байгаа бүхэн бол Бурханаас ирсэн зүйл. Тэгээ бид нар сая магтаал дээр дуугаар магтаж өгдөө шүү дээ. Та бол миний бүх зүйл гэж. Тийм ээ, эзэн маань бидний бүх зүйл. Бид нар үнэхээр эзэннийг олж авсан байхад бид нар юугаарч хэсгүүд юм бэ? Бид нар үнэхээр бүхэл зүйлийг эзэн минь олдог. Тэгэхээр бүх зүйл талархтаа илэрхийлэх гэдэг дотор хэцүү зүйл ч гэсэн явж байгаа. Бид нар тохиолддог хэцүү зүйл. Заавал бид нар тохиолдсон баяр зүйлүүд байхаалгүй, баяр мөчүүд байхаалгүй. Бид нар тохиолдж байгаа хэцүү зүйл ч гэсэн талархах юмыг дагуулж байдаг. Талархах юмыг цаана агуулж. Тийм болохоор эзэн Библиэд юу гэж хэлсэн бэ гэхээр та нар бүх зүйл талархлаа илэрхийлээ гэж хэлсэн. Энэ бүх зүйл дотор бидний өвчин зовлон орж байгаа, бидний дутуу нүцүү байдал, хэрвээ санхүүгийн хувьд дутуу байгаа бол тэр байдал маань ч орж байгаа. Бид нарт хэцүү ойлголцдгүй явдал, харилцаан дээр маань асуудал байдгүй тэр ч орж явж байгаа. Бидний маяг татны хүмүүс дотор харилцааны дагуулталтай, цан чанарын асуудалтай хүмүүс байгаа бол тэр ч гэсэн бидний талархах юмны нэг болоо явж байгаа. Яагаад гэвэл эзэн бидний ой төрний хүмүүсээр биднийг засдаг, биднийг өнгөлдөг, биднийг өөлдөг, биднийг үнэтэй сайхан эрхний чулууг олгож хийхэд тул тэр эргэн тойрны маа дотны хүмүүсийг, ялангуяа дотны хүмүүсийг ашигладаг байна. Тийм болохоор бид нар талархахгүй өнгөрөх юм нэг ширхэгч угаасаа байхгүй. Хичнээн хэцүү зүйл болж исэн ч баярлалаа гэж бид нар эзэн хэлж чаддаг байх ёстой. Тийм болохоор бүх зүйлийг талархах гэж хэлсэн байна л да эзэн. Тэгээд энэ дээр дараагийнх нь болохоор яг л талархах үчиртэй юм гэхэд учир нь энд бол та нарын төлөө Христ Есүсдийн Бурхны хүсэл мөн гэж эзэн өөрөө тайлбарлаж байгаа. Яагаад бид бүх зүйлийг талархах ёстой юм бэ? Бүх зүйлийг гэж байна шүү дээ. Тэгвэл энэ чинь та нарын төлөө Есүс Христ доторх буюу Есүс Христ дэх Бурхны хүсэл юм шүү гэж хэлсэн. Тэгэхээр талархах нь өөрөө Бурхны хүсэл. Бид нарыг талархуулахыг эзэн маань хүсэж байгаа. Баярлуулахыг бас хүсэж байгаа. Баярлаад өөртөө баярлаа Есүс гэж хэлүүлэхийг хүсэж байгаа. Тэгээд хүн гэдэг амьтан чинь өчүүх юм даа, жонхоо юм өчүүх юм. Тэгээд хүн яадаг вэ гэхээр хүнд нэг юм хийж өчөөд ч юм уу
нэг жаахан тусалчаад ч юм уу, читгэн бэлэг өгчөөд ч юм уу, тэгээд баярлаа гэж хэлээсэй гэж гордох юм. Ерөөсөө тэр бол хүний ясаад юм. Өөрөө хэр зэрэг хэлдгээ мэдэхгүй л дээ, хэлдгүй ч байж магадгүй, цөөхөн хэлдэг байж магадгүй. Гэхдээ өөрөө бусдаас болохоор надад баярлаа гэдгийг хэлчээсэй гэж хүн хүсээд байх юм. Энэ бол хүн болгонд байдаг, та нарт ч байдаг үстэй тийм. Надад баярлаа гэж хэлэхгүй байх таа гэж. Тэгвэл бидний эзэн биднээс яг одоо тэр баярлаа гэдэг үгийг анхынч дэндүүл багтах юм байна. Тийм гайхамшигтай юм бид нарт хийж өгсөн эзэн. Бидний одоо байж байгаа энэ бие махбод маань бизнес ирсэн. Бид нарт сайхан бүрэн бүтээн эрхтэн байж байна. Бид нар ирэх сар уу амьдарч байна. Бид нарт амьсгал хагаар байна. Бид нарт өөх ус байна. Бид нарт орох орон байна. Бид нарт идэх хоол байна. Өмсөх хувц байна. Бид нарт сурах боловсрох чадвар боломжийг өгсөн байна. Бид нарт тийм ус орон төрсэн байна. Бид нарт ухаан санаа байна. Бид нарт бүх боломжийг нээж өгсөн. Энэ бүхэн чинь бид нарын материалын биедэр маань ирж байгаа. Бодит эзний одоо талархал зовх зүгээр хамгийн наазах юм. Зүгээр хамгийн наазах юм. Тийм зүйл. Тэгээд цаашаа ярих юм бол бидэрт анх найс нөхдүүд байна. Бидэрт ахын дүүс байна. Бидэрт аав ээж маань ч бас байгаа заяасан. Одоо заримийнх нь байхгүй байгаа ч гэсэн бидэрт аав ээж байсан учраас бид нар өнөөдөр энэ аав ээжээр дамжаад бидэр нэгдсэн байна. Бидэрт сайн ханичдүүд байгаа. За ханичдгүй нэгэнд нь бас ханичдгүй байхыг зөвшөөрсөн. Гэхдээ ирээдүйд бас өмж магадгүй. Бид нар мэдэхгүй ямар ч байсан бүх зүйл бизнес юм. Харилцаа бидний хоёр дотны харилцаач гэсэн бидэрт олдшгүй тийм ховхон зүйл. Тэгээд би энэ бүр ялангуяа би та нарыг өнөөдөр өөрийнхөө гэр бүлийнхэн дээр маш ихээр эзэнт гэр бүлийнхнийхээ зүйлээ талархаасаа гэж би хүсэж байна. Тэр бүх зүйл гэдэг дотор надад өгсөн миний ах дүүс, миний төрсэн ах дүүс, миний ханижил, миний аав ээж, миний өвөө эмээ, миний хоёр дотны хүн энийхээ зүйлээ талархаасаа гэж би хүсэж байна л да. Тэгээд яадгүй гэхээр хүн ингэдэг. Би одоо ингэ өөрөө ихэс сургуулаад тэгээд би ээж аавтайгаа яг ингэ зургуулаад байхдаа өсчихсэн үе, ээж аавтайгаа байсан үе бодохоор одоо надад маш их тийм сайхан сэтгэл төрхөөр үнэхээр ямар гоё байсан бэ гэдэг бодлол орж ирдэг. Гэхдээ тэр бол миний ард үлдсэн одоо дахиад тэр давтагдахгүй, тэр үе надад эргэж ирэхгүй, давтагдахгүй. Би тэгэл төрсөн гэрээсээ үр орчихж байгаа шүгөөний анхаахад ихтэй шиг гараа зүтсэн. Амьдрал цохоогоо гараа байсан. Дахиад бид нэр зургуулаад нэг гэрте заримдаа хоолоо тасалтад ойлгохгүй, заримдаа баярлалаа биенээ санаад баярлаад байхгүйг ингээд зургуулаад дахиад цоглох гэдэг бол орхон цоглогдлаач гэсэн бид нар өөр болсон гэдэг. Өөр амьдралтай болсон гэдэг. А тэгвэл би дараа дөрөв хүүхдээ өсчихсэн үе бодож байгаа. Тэгээд хүүхдүүд ямар амархан өсөж том болоо явчдгийм бэ? Ямар амархан том болчдгийг. Миний хүүхдүүд буцаад нэг жоохон чигээрээ эргээд нөгөө нэг баг ээжээ гэдээ гүйжсэн чигээрээ гэртээ дахиад нэг хамгийн хажууд байгаад яг тэр хитүүлээ байсан чигээрээ би таныг байж үтхэх шиг гэж би боддог. Тэгээд би талархдаг бурхан надад ямар гоё өдрөл өгсөн бэ та? Надад ямар сайхан ханийг өгсөн? Ямар сайхан хүүхдүүдийг өгсөн? Ямар сайхан ахын төгсөйг өгсөн? Ямар сайхан аав ээжүүдийг өгсөн? Тэгээд би тэр нөгөө ёстой бурхан надад ямар сайхан хүмүүсийг өгсөн? Ялгуун сарны дараа нөгөө хилгээ авахгүй гэдэг үед ч тийм тэр дууны өгн надад дандаа орж ирсэн. Үнэхээр орж ирсэн. Тэгэхээр бурхан минь зүгээр л бидэд наазах юм бол ийм гоё юм байж шүү дээ. А гэртээ байж байхдаа бид нар тэгэл чи би чи наана цаана тэглээ ингээд байж ирдэ л да. Гэхдээ тэр цаг өнгөрдөг учраас би яг тэр цагийг эргээд бодох юм бол ямар гайхамшигтай зүйл тийм хуцаа надад байсан бэ гэж баярлав. Тэгэхээр бурхан минь энэ бүхнийг мэдж байгаа. За тэгээд энэ бол бидний материалын тал сэтгэл бие махбод сэтгэлдэр ирдэг баяр хөөр аз жаргал харилцаанаас ирдэг бас материалын зүйлээс ирдэг тийм зүйлүүд тухай би сая угаацлаа. А гэтэл бидний сүнсэн дээр ямар агуу зүйл ирдэг вэ? Бидний сүнсэн өстө үнэнхээр үнэлж барах аргагүй тийм гайхамшигтай зүйлүүд ирдэг байгаа. Бид нар хамгийн гол нь яг энэ дээр бидгүй бас хэлжсэн тийм тэнгэрт нэр чинь бичгдсэн гэдэгт баяр чөтгөрөдийн хөөсөндөө биш. Чөтгөрөд та нарын одоо та нарыг ингээд хөө зайлуулахад зайлаад онцон байх хэрэггүй. Зөвхөн чи тэнгэрт нэр чинь бичгдсэн дээр баярл гэж хэлсэн гэдэг. Тэг хүн заримдаа сүнсний оршуу дотор ороод сүнсээр ч гэсэндээ аягүй баярлаа.
Тэгээд амин сүс ажлаа ихэд хараад хөөрөлдөв. Наадхан гэхдээ өчтөө үний төлөө залбирхаа өчтөө үний эдгэрдэг. Бид нар бодит бурхны яг чинь оролцоо байдаг тийм. Өчтөө олон хүн бидний нудаас эдгэрсэн, эдгэрдэг, тэгэхэд баярладаг. А заримдаа ой шарахтаа одоо зүрхэндээ ингээд ойр татныхоо хүн гомдсон, ойр татныхнаас гомд шарах авсан. Маш хүн дамж сэтгэлээ тийм зовлон тэгээд явж исэн хүн яг эзний нэрээр залбируулаад эзний тэр гайхамшигтай сайхан мэдээг сонсоод яг үүндээ нөгөө нэг шинэ хүн болж дахиж төрөөл манай таамаг хэлчихсэн шүү дээ. Яг шинэ хүн болоод сүнснээс төрөлтөн бид нар ямар ихээр баярлдаг юм бэ? Маш ихээр баярлдаг байгаа. Шинэ хүн төрчлөө, сүнсээр төрчлөө гэдэгт маш ихээр баярлдаг байгаа. Тэгээ ийм зөвлөлд болоход бид нар сүнсэндээ маш ихээр баярлдаг. Тэгт эзэн үг хэлсэнээр заримдаа бас би бүр ингээд өөрөө бол тийм муу сүнсийг яг зайлшгүйж хэлсэн нь бол мэдхгүй. Гэхдээ ямар ч байсан муу сүнсний хүчнээс маш ихээр айцсан, айц дотор бүлэгдсэн явж исэн тийм хүнийг тэр муу сүнснийхэн иргэшээлээс ямар ч байсан салсны тэр баян хөрийг тэр айцсан арилаар тайвшраад баярлж явах юм баяр хөрийг би үтсэн. Тэгээд тэрнийгээ би бас маш их баярлж исэн. Тэгээд боо утган байсан юм л тээ. Тэгээд сүүлдээ нэг утганаасаа гараад Христ руу ирсэн чинь нэг муу сүнс оролдоод өөрийн явуулах хамгийн сүүлд манай гэрийн цоглон дүрхтгэлийн цоглон манай гэрч ирчээ. Харихтын замд нь ингээд хий юм айтай ингээд хийсгээд унагаад гинт ингээд аваад чулууж байгаа юм шиг унагаад тэгээд бүр пит хитэн газар унагаад тэгээд босоод ирсэн чинь ингээд ингэр зам ингээд бүр ингээд надад үзүүлэх гэсэн ингээд хүмүүсийн ор харсан ингээд савдаа хийцэн ингээд юм ор бүр бодтой байгаа ахгүй гэж яг тийм харагдаад өөрт нь юу ч харагдаад үгүй ингээд надад үзүүлсэн ингээд улаан хүмүүсийн зураас гарсан ингээд савдаа хийц тэгээд бүр айгаад айцтай би одоо яана намайг тавихгүй юм энэ муу сүнс намайг тавихгүй юм би бүр ингээд айцтай байна. Одоо хүүгийн юм хэл хоёр удаа буулаа. Хүү минь ингэж өгдлөө, нөхөр минь ингэчлээ гэж маш их айцтай ирсэн. Тэгээд яг тэр үед залбирч яхад надад эзэн ямар үг өгсөн бэ гэвэл та нарын дотор байг чинь дэлхийд байг чаас агуу юм аа гэдэг тийм ишлэл орж ирсэн. Яхан хүмүүс, нэгдүгээр яхан хүмүүс. Тэгээд би цаа чи энэ үгийг цээжил. Тэгээд чи энэ үгийг хэлээд яваад. Миний дотор байг чинь дэлхийд байг чи чамаас агуу. Муу сүнсээс хамаагүй өчтэй агуу гэж тунхаглаад яваад гэсэн. Тэгээд 7 хоногийн дараа хэрэгтэй маш байхгүй тугаас цайнаа тодорхой. Гур айн шиг царайтай багаасны юм орж ирээд айд сууж байгаа айдстай нэг юм багаж царайтай байж байгаа гарч ирсэн чинь бөө баяр бүр болсон. Одоо ястай нүгтэг чинь байхгүй. Яг би энэ шилдэг хэлхийг чадах болсон гэж өөрөө мэдэрсэн байсан. Чөлөөлөлтийн баяр бүрийг амсчихсан. Тэгээд чөлөөлөлтийн баяр бүрийг амсаад бурхан талархаж байгааг харахтаа би нэр үнэхээр манай бурхан хамаг юм өгсөн юм бүх зүйлийг юм бид нар тэнгэр дэх болон газар дээрх эрх мэдлийг бас эцэг өөрийн нэрээр бидэрт өгсөн. Муу сүнснүүдийг зайлуулах эрхийг бидэрт өгсөн. Тэгэхээр өвчтөн хүний нэгэл эрхийг ч гэсэн хэрвээ эцэг өсөх юм бол хин хэлдэг бид нараа. Тэгээ эн чинь бас талархах зүйл мөн үү? Гэхдээ эцэг эцэст эзэн өвч хэлэх тэнгэрт нэр чинь бичгдсэн гэдэгтэй талархаа хэлсэн. Та нар энд ямар гавья байгуулад явах чинь бас чи. Тим ч их бас хамгийн талархах том зүйл биш. Тэнгэрт нэр чинь бичгдсэн. Мөнхийн усад мөнхийн мөнхөд эзэн бурхантайгаа хамт байна гэдэг чинь өөрөө талархах зүйл. Тэр мөнхийн усад тэр агуу гайхамшигтай эзэнтэй оршуу дотор үргэлж дүүрэн жагтай. Тэр оршуугийн үргэлж мэдж үргэлж тэр харилцаан дотор тэр хайрыг бүр бодцоогоор ингэж хаалж байж амсаж үзэж сонсож мэдрэх явдал нь тэр хамгийн том баяр. Тэгээд эзэн маань тэрийг хэлсэн учраас би Тэнгэрт тэдний нэр бичгдсэн талархъя. Тэнгэрт бид нар нэр бичгдсэн шүү. Бид нар үнэхээр Есүс Бурхны илгээсэн хүү Есүс Христтэй итгсэн л бол. Тэр эзэн Есүс Христийг яг зүрхнээсээ баярлаад надад муу хавийн бэлэг энэ хүүгийн амиа ирлээ гэдэг итгэлийг хүлээж зүрхэндээ авсан бол энэ Есүс Христ миний төлөө залмаа дээр зовлон ирлээ. Өгсөн байна. Өөрийг нь надад өгсөн байна. Тэгээд дуусаагүй үхэл оршуулгад үхлээс дахин амилж гарч ирэхдээ анхны ургацын баярыг тэмдэглэжсэн тэр израилчууд шиг сүнсний анхны ургац болж үнэхээр биднийг махан бие дотроо бас муу хамийн ургац мэл эргэж гарч ирэхдээ олон амилсан үрүүдийн анхны амилсан үрэн байсан юм шүү гэдгийгэ илэрхийлээ. 3 хоногийн дотор дахин амилаад дагалдагч нартаа шавнартаа дагалдаж явсан хүмүүстээ олон хүн 500 хүн төрт нэг дор харагдаад амьсан хэр эзэн миний зүрхэнд өнөөдөр ариун сүнсээ өгөөд нутгалж байгаа юм шүү гэдгийг бодоход бид нар бас талархна.
Есүсийг бид нар хүлээж авсандаа баярлаа. Талхаа жигнээс энэ зүйлийг хийсэн бол, зүрхэндээ хүлээж авсан бол, ариун сүнсийг авсан бол бид нар Тэнгэрт амьтай. Бид нар дахин төрсөн хүмүүс, бид нар Тэнгэрт нэр маань бичигдсэн баталгаатай байж байгаа юм. Тэнгэрт нэр маань бичигдсэнд баярлаа гэж бид нар дахин дахин уухаа хадаа хашгирмаар байна. Тэгээ хэдийн ишлэл уншаад бидний өнөөдрийг богинохон цаг байгаа бидний. Тэгвэл бид нарт талархах цаг нэг байх хэрэгтэй. Тийм учраас зүгээр хэдийн ишлэл уншаад бидний энэ цагаа дуусгая. За тэгээд эцэг маань бүх зүйл талархах гэж тушаахдаа талархах шалтгаан танарт байгаа гэж хэлсэн. Энэ шалтгаан нь юу? Энэ бол та нарын төлөө Христ Есүс доторх Бурхан эцгийн хүсэл юм шүү гэж хэлсэн шээ. Тэгэхээр бид нар Бурханы хүслийг талархаж байгаагаараа бидлэх юм байна. Тэгээд юу гэж юм? Эзэн дэд хууль 12-ийн 7-д би зүгээр хэдийн ишлэл дүүгээр уншчихъя. Та нар эзэн Бурханыхаа өмнө тэндээ хооллож Бурхан хэлснийхээ ивээсэн гарийнхаа ажил үйл бүрийн төлөө гэр хотоороо гайсан цэгцгээрэй гэж хэлсэн. Энэ бас тушаал байна. Гэхдээ энэ бидний анхны ярьсан нөгөө сайн ажилтай болсон, байшинтай болсон, шинэ газар нүүсэн гэдэг энэ үр хөвгтэй болсон гэдэг энэ материал амьдрал дээр маань үүдэг баяр хөөр материал үзүүлэх юм байна. Гэхдээ эзэн энэ зөвшөөр та нар цэнгэцгээ, та нар мэдээж ууцгаа, эзэн Бурхныхаа өмнө баярлцгаа, хөөцгөө гэж хэлсэн. Бид нар өнгөрсөн 7 хоногт ярьсан шүү дээ, тийм. Бид нар Крисмас баярыг тэмдэглээд үүнд маш гайхамшигтай сайхан хоол ундуудыг манайхан сэтгэлээр гаргаж хийж ирсэн. Бүгдээрийн баяр хөөртэй бүрэгдэцгээсэн, уцгаасан, бүгдүүдэд бэлгээ өгсөн, баярлсан. Үнэхээр яг энэ тушаал хэрэгжсэн ээ. Тэгвэл 12-ийн 7. За дараа нь дуулахын 5:11 би зөвхөн таслал авсан хэсгийг уншлаа. Эзэн Бурхныхаа өмнө хөгжим баярлс гэж. Тэд тул 16:11 дээр хэлсэн. За дуулах 5:11 дээр таны нөмөр хамгаалалт бол одоо Бурхан учраас мөнхөд баярлан дуулгэ гэж хэлсэн. Мөнхөд баярлан дуулах, дуулах номын 30:11. Бид нар баярлаа, талархаа, дуулдаг нь тушаалаар гэж байгаа. Та нар баярлан хашгирах дүү гэж хэлсэн. Та нар баярлан хашгирах дүү, уухаа хадаа. Израиль уухаа хадаа. Энэ Сефнаи номын 3:14 дээр хэлж байна. Израиль уухаа хадаа гэсэн. Тийм ээ, амьд бүлээ уухаа хадаа. Бүгдээ уухаа хадаа. Яаж уухаа хадаа вэ гэхээр баярлаа Есүс Тэнгэрт миний нэрийг бичиж өгсөнд баярлалаа. Надад тэнгэр дээрх эрх болон газар дээрх эрхийг өөрийнхөө нэрээр өгсөнд талархъя. Надад сүнсний чөлөөлөлтийг хийж өгсөнд талархъя. Ураа, ураа, ураа гэж хэлэв. Хашгирах хэвээр. Бидрийг хашгир гэсэн. Бидрийг талархъя гэж хэлсэн. Яа гэвэл энэ бол Бурхны хүсэл. Энэ бол Христ Иесус доторх бидний төлөө хүсэл. Энэ бол Бурхны төлөө биш, миний төлөө хүсэл. Ингээд талархснараа бидний зүрх сэтгэл жинхнээсээ баярлах юм аа. Жинхнээсээ баярсан зүрх сэтгэл юу болдог вэ? Баяр хөөртэй зүрх сэтгэл бол эм юм аа гэж хэлсэн. Ясанд чинь тэжээл юм аа гэж хэлсэн. Тэгээд бидний төлөө байгаа юм. Иргэд бидний төлөө. За тэгээ бас ингэж хэлсэн. Нэрс чинь тэнгэрт бичигдсэн баярлах туй Луки 10:20 бэ. Энэ ишлэлийг бүгдээрээ дахин дахин зөвшөөр. Баярлалаа Есүс бидний нэрс тэнгэрт бичигдсэн баярлалаа гэж. Дахин дахин бүгдээрээ зэрэг зэрэг хилцгээ энэ юуныхаа дараа. За орон 12:15 дээр баяр хөөргүй бодж үз хүмүүстэй баярлах гэж хэлсэн. Тэгээд нэг стабитер бүхний өнөрт бүгдээрээ баярламаар байгаа үстэй. Хашгирмаар байгаа үстэй. Тим сэтгэл төрж ийн үү? Хинес жишгүй чихгүй хашгирч болох уу? Бат иште тийм ээ. Тэгээд ичээд байвал яг дотор хашгиралтай болно болно. Тодроо хашгирч болно. Тийм. За тэгээд дараа Филиппос 4-ийн 4-д эзний дотор үргэлж баяр дахин хэлхий баярлах туу гэж хэлсэн. Эзэн дотор үргэлж баяр дахин хэлхий баярлах туу гэж хэлсэн. Үнэхээр дахин хэлхий баярлах туу. За бүгдээ яг нэг үгийг зэрэг хэлхий гэх үү. Тэгээд чанга дуугаар баярлалаа Есүс Тэнгэрт бидний нэрийг бичсэнд баярлалаа ураа ураа гэж 3 хэлдэг үү. За 1 2 3 баярлалаа Есүс Тэнгэр бидний нэрийг бичсэн баярлалаа. Ураа! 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 За баярлалаа. За тэгээд цааш нь та нар өөрсдөө үргэлжлүүлээрэй. Бид нарт магтаал байгаа. Бид нарт залбирлын цаг байгаа, талархах цаг байгаа.